Хөтөлбөрийг анхаарал үзэж хамт уулзаж та бүхэнд баярлалаа. Бид хөтөлбөрөө зочид цагаар үргэлжлүүлж байна. Энэ удаад манай студид Ерөнхийлөгчийн тамгын газрын дарга З.Энхболд хүрэлцэн ирсэн баг. Ингээд урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн. Танд их баярлалаа. Эгэлж үзэгчд оройн төргий. Хоёулаа бүр хамгийн анхны хоригоос эхлээд ярих гэж бодож байна тийм ээ. За засгийн газар бүрдэх тэр явцад. Анхны биш, хоёрхоо хориг байгаа. Өнөөдөр хоёр дахь нь явж байна. Гэхдээ би анхны гэж байгаа Хөрлбаатар сайдыг томилогдох асуудал дээр хориг тавьсан асуудал тийм ээ. Жохом шалтгаан юу байсан бэ? За яагаад энэ хориг их хурал дээр хилцэгдээд хүлээж авсан мүү гэж та бүхэн тайлбарлах бол. Яг намуудын бодлого зөрөөд юм л да. Арчилсан нам бол үндсэн хуулийн 6-гийн 1 заасан байгалийн баялаг бол ард түмний өмч юм байна. Тэгээ энэ ард түмний өмчийг лиценз нэрээр авцсан хэсэг нөхдүүд 30 гэрүүл гэдэг хоригон дотор бичсэн байгаа шүү дээ. За 300 ч байна уу 3000 ч байна уу. Нийт хүчинтэй лиценз 3412 байна л да. Нэг хэсэг улсууд нөгөө хувийн өмч юм шиг энэ лиценз гэдэг юмыг аваад тэрүүгээрээ бизнес хийгээд тэгээ яг одоогийн хууль тогтоомжоор тэрийг зөвшөөрч байгаа л да. 20 жилийн өмнө зөвшөөрсөн юм чинь. Тэгээд нэг ажлын байр үүсгээд тэр зарсан барьсан мөнгөө оруулж ирээд Монголын эдийн засагт нөлөөтэй байв гэсэн. Тэгээ 20 жил болоход ганцхан үйлдвэр байгуулагдсан. Нөгөө муу хэлүүлээд байдаг Ерөнхийлөгчийн оюутлах гэдэг үйлдвэр шүү дээ. Өөр ямар нэгэн үйлдвэр байгуулагдсангүй, тогтмол ажлын байр үүссэнгүй. Харин ч эсрэгээр нөгөө байгалийн баялагын мөнгө чи офшор дансанд очиж байршаад Монголын эдийн засаг сайн нөлөө үзүүлэхгүй юм л дээ. Тэгээ тийм учраас энэ нэг 20 жил явсан бодлогоо улсын хурал засгийн газар өөрчлөөч. Хамгийн эхний ажил энэ нэг лиценз зарж баяждаг улсуудыг энэ засгийн газараас хол байлгаач. Одоо их хурал иргэдийн хурал нь бол дүүрч нөгөө лиценз зарсан мөнгнөөсөө авилга өгч байгаад гишүүн болчиход байна шүү дээ. Ядаж энэ томилдог гүйцэтгэх засаглалын ажилд битээ оруулаач. Наад Хөрлбаатар гэдэг хүн чинь ах дүүс дээрээ нийлээд нутгийнхаа бүх мөрөн сумын хотхор шангийн гэдэг уурхайг 10 сая доллар зарцсан байна шүү дээ. 51%. Тэгээ ийм ашиг сонирхлын зөрчилтэй улсуудыг засгийн газартаа битээ аваач гэж томилогдох гэж байхад нь хэлсэн. Тэрийг үл хэрэгсээ томилсон. Тэгэхээр ерөнхийлөгч бол 3 сая ард түмэнтэйгээ нэг арчилсан нам бас сүүлийн үед нэмэгдэж байгаа. Бид бол энэ ерөнхийлөгчийн бодлогыг дэмжиж хориг хүлээж авъя гэсэн. Ардын намын гишүүдээс 5 гишүүн бас дэмжсэн. Батэрдэн авраг, Тэрвш давг, Болор чулуун. За бусад шинэ гишүүдийн нэрийг би бас мэдэхгүй юм билээ. Дэмжиж юм л да. Ардын намын олонх нь бол дэмжсэнгүй, 5 гишүүн бол дэмжсэн. Тэд бол байгалийн баялаг бол үндсэн хуулийн 6-гийн 1 заасны дагуу байгаль бүтээсэн учраас хувийн өмч биш юм аа. Энэ бол нийтийн өмч юм аа. Ардын намын олонх нь бол байгалийн баялаг бол 30 гэрүүлийн өмч юм аа. Хөрлбаатар энэ нэг лиценз хараал үз, мөнгөний аваал үз. Тэр нэг хөдөө байгаа нүүр сэнт хэрэгтэй энэ ийм байж болно гэж үзэж шít. Тэгээ ийм л хоёр бодлогын хоёр тишээгээ салж байгаа л салаа зам юм. Тэрнээс одоо хоригийн заавал хүлээж авах ч алба байхгүй. Ерөнхийлөгч бол их хурлыг аль талдаа байна л хэлгэсэн шít. Үндсэн хуулийн 6-гийн 1 дээр наад байгалийн баялаг чинь нийт 3 сая хүний өмч юм байна. Сүүлийн 20 жилийн буруу практик явж хууль молинч буруу байж. Нэг хэсэг хэдэн хүн хотхор шанаг гэдэг ингээд цаас авангуудаа тэрийг 10 сая доллар зарчиж шít. 5 ширхэг юм цаас байгаа л. Лиценз нь өөрөө нэг лиценз нэг юм А дурын цаас л юм байл. Тэгээ 5 ширхэг лиценз зараад 10 сая доллар олцсон. Татвар матураа төлсөн ч юм уу тэр хотгор шанаг дээр нь олборлт явагддаг ч юм уугүй ч бид нар мэдэхгүй шүү дээ. Ямар ч байсан тийм болоод өнгөрчиж. Тэгээ энийг л болгож байгаа. Болцгоо энийг. Тэр лиценз бизнестэй хүн байдаг бол гараад ажиллаа хий. Битгий сайд болоо яваад. Яг гэвэл наа чи ашиг сонирхол гараад байна. Ядж яхад тэр хотгор шанаг нь стратегийн ордын 2007 оны улсын хурлын 27 дугаар тогтоолын 2 дугаар хавсралт байлаа шүү. Энийг стратегийн орд болох хэсгийг засгийн газар нь шийдээд их хурлд оруулж өгсөн. Тэгээ алга болцсон. Тэгсэн чинь нөгөө Хөрлбаатарын ах トゥ нар хоёр төрсөн ах нь зарцсан л байлээ л дээ. Тэгээ зарцсан юм чи яаж орж ирэх вэ? Зарцсан гэсэн бас нөгөө авсан хүн солонгос өмнөх ерөнхийлөгч байсан гэсэн мэдээлэл яваад байна. Тийм юм солонгосын телевизээр явсан гинэ. Би бас фэйсбүүкээс л орж харлаа.
Гэхдээ та аримтай болвол та энийг хууль хяналтын болгож шийдвэрлэж болдог юм. Одоо та тэрийг шүүхээр буруутай тогтоогдож байгаа ч тэр буруутай биш. Одоо ингээд буруу тийш яваад өгч байгаа. За. Сайд байхын тулд заавал шүүхээр шийтгдээгүй байхыг шаардахгүй шүү дээ. Сайд бол хинч байж болно. Хинч байж болно. Тэр лицензтэй байх нь ах トゥ усанд лицензтэй байж болно. Тэр бол зөвшөөрөгдөж байгаа шүү дээ. Хүрлбаатарын мууг үзэх гээд сайд болох гэдэг юм биш. Уул уурхай гэдэг юм чинь энэ засгийн ажилд нөгөө хүн чинь засгийн сангийн сайдын ажлаа ботхоосоо илүү нөгөө уул уурхайгаа бодоод нь шүү дээ. Ах トゥ усынхаа лицензийг. Тийм юмгүй хүн тавиал гэж байгаа. Энэ ардын намч одоо 180 мянган гишүүнтэй гэвчтэй. Тэрэн дотроос нэг лиценз мөн олдсон шүү дээ. Эсвэл бүгдээрээ лицензтэй болцсон юм уу? Харин би яагаад ингэж асууад байна гэхээр нөгөө үндсэн хуулиараа 3 сая иргэний өмч байх тэр тийм ээ уурхайгийн чинь Хүрлбаатар гэдэг үний ах トゥ хинч бай ингээд гадаадын хүнд зарцсан байл тэр чи өөрөө хууль бус үсттэй тийм тогтоох ёстой биш үү? Хууль бус биш. Хуулийн дагуу явагдсан ажил гэсэн. Тийм өнөөдөр мөрж байгаа хуулиар тийм боломж нь байгаа юм. Тэгэхээр энэ нэг юмаа цэгцэлье. Дахиж энэ лицензтэй хүмүүсийн иргэшэл ардын нам орхоо болчихооч ээ. Хөрсөхийн засгийн газар дотор тэр лицензээр бизнес хийдэг нэг хэсэг улсууд байгаа. Тэрийг болиулчих. Наад хүмүүс чинь тэр ажлаа хийг. Бити энэ сайдын ажлаар гүгээд. Энд чинь нөгөө ашиг сонирхлын зөрчил гараад байна шүү дээ. Чи нэг бол бизнесээ, нэг бол сайдаа л хийж байгаа. Одоо тэр сайд уучлаарай. Тэр ашиг сонирхлын зөрчилтэй 30 хүн байгаа гэдэг байгаа шүү. 30 гэр бүл. 30-аас тогтохгүй юм байл л дээ. Яг 30 гэдэг тоочин сонгуулийн үеэр гарсан 3 сая иргэн 30 гэр бүл магадгүй 300 гэр бүлгээ хэлсэн ч байсан болохоор л байсан. Нэг уул уурхаар амьдардаг нэг бүлэглэл бий болчихлоо шүү дээ. Маф байна гэдэг. Яг нь маф гинүү одоо юу ч гинүү. Ямар ч байсан ард түмэнд очих ёстой мөнгийг өөртөө аваад тэр өөртөө авахыг бас зөвшөөрч л дээ энэ хууль тогтоомжоор. Тэгтээ нөхцөлтөө л өгсөн. Чи нэг үйлдвэр байгуулад нэг 100 хүн ажилтаа болгоох л доо. Зүгээр экскаватороор утгаж аваад сансмал дээр тавиад хил гаргаа зараад авах юм бол Монголд тэр нэмэн үрдэг гэдэг юм чи үлдэхгүй ш. Нэмэн үрдэг үлдэхгүй болохоор бид нар нөгөө ажилгүй хэвээрэл байгаад ш. Цалингүй хэвээрэл байгаад ш. Ийм л юмны тухай ярьсан энэ бодлогын л өрсөлдөөн болохоос их бол Хүрлбаатар 2 муу учраас тэглээ мэглээгээ тэр бол одоо 1000 дахь асуудал та. Одоо ямар ч гэсэн хүн альва нэг асуудлыг одоо өөрөө гаргаж ирээд тавих юм бол тэрнийхээ зөв гэж бодсон бол шийдлийг олохын тулд зүтгэнэ дээ. Ерөнхийдөө дараагийн алхам юу хийх бол? Яг энэ 55 тэрбум дээр хориг тавиад өнөөдөр 1000 ороор орсон. За төсвий. Хуульзан 1000 ороор орсон. Яг энэ нэг одоо манай мөрж байгаа төсвийн тухай хууль чи 2011 онд батлагдсан. Тэр үед би гишүүн байсан. Дарга марга байгаагүй юм байл л дээ. Тэгээд би бол их сайн санаж байгаа. Тэрнээс өмнө чи нөгөө 68% хууль батлагдаад гинт мөнгөтэй болоод тэр үеийн улсын их хурл чинь баруун солгоогүй цацаал 21000 хадгаламж сая мая халамж юм. Гэхдээ нийт гишүүдтэй мөнгө төрөөгөл ингээл баларсан штэ. Тэгээд нэг амьсгаа аваад энэ ерөөсө болохгүй юм байна. Тэр үеийн засгийн газар сангийн сайд нар төсвийн тухай хуулийг батлуулсан. Тэгээд тэр хуульдаа юу гэсэн гэхээр төсвийн жилийн дундуур гинт их орлого ирвэл зарцуулахгүй. Төсвийн жилийн дундуур гинт их зарлага гарах бол дараа жилийн төсөв хүртэл хүлээнэ бодно гэдэг ийм утгатай хууль гаргасан. Тэгээд нөгөө төсвийн тодтгол хийхийг хуульчилж өгсөн. Ийм тохиолдолд тодтгол хийнэ гэдэг. Одоо 34 гэдэг төсвийн тухай хуулийн 34-ийн 1 гэдэг заалтай юм л да. 5 тохиолдолд төсвийн тодтгол хийнэ. За одоо нэгдүгээрт нь юу ч гэдгийг төсвийн доктортой байдлын тухай хууль заасан төсвийн тусгай шаардлагыг баримтлахгүй байх. Хоёр дахь нь улсын төсвийн орлого зарлага нэмэгдэж хасагдаад нэгдсэн төсвийн алдагдал дотоодын нэгдсэн 3%-аар нэмэгдэх. 3% гэдэг бол 800 тэрбум төгрөгийн тухай 900 тэрбум төгрөгийн тухай ярэ. Манай одоогийн тодтгол хийж байгаа мөнгө чинь 611-ийн орлого илүү болоод 497 тэрбумын 12 тэрбумын зарлага гаргая гэдэг ийм юу орж ирсэн шүү дээ. Тэгэхээр энэ хоёр нь болохгүй, нэг нь болохгүй байгаа. Гурав дахь нь болохоор бүтээн байгуулалтын нөгөө төсөв төртөгт ихээхэн хэмжээний өөрчлөлт орох юм бол тэрийг индексац хийнэ гэж байгаа. Энэ бас болоогүй. Дөрөв дэх нь төсвийн ерөнхий засгийн хорон төсвийн зохицуулалт хийх гэдэг заалтаар энэ төсвийн тодтголыг өргөн барьсан байна. За тав дахь нь болохоор нөгөө өөрийн баталгааны сангийн хөрөнгө оруулалцгүй болсон. Тэгэхээр засгийн газар төсвийн ерөнхий засгийн хорооны төсвийн зохицуулалт хийнэ гэдгийн ард дотор ийм юм одоо яасан байгаа. Өргөн барьсан байгаа. Одоо
би одоо энийг ингээд камераар харуулчих. Хүүхдийн мөнгө 140 тэрбум өгнө. Энэтэй бол ерөнхийд санал хэлж байгаа. Угаасаа бүх хүүхдэд өгөх гэж шаардж байгаа. Төрийн албан агчийн урамшуул 55 тэрбумыг өгөхгүй гэж байгаа. Яагаад гэвэл энэ бол төсвийн тухай хуулинд байхгүй байна. Зөв зүгээр байж ах чинь би чамд нэг удааг урамшуул өгнө гэд ингээд 300 мянгаар яаж болохгүй шүү. Үйлчлэлтийн бэлтгэлд бол болно. Аймагуудад үүрсэн үр төлөл 21 болно гэд ингээ энэ дотор нөгөө болохгүй гэж үзэж байгаа 55 тэрбум төгрөг байгаа. Тэгээ яагаад сая байнгын орон дээр асуудал 55 тэрбум төгрөгөнд хориг тавихын тулд яагаад ингээ бүхэл бүтэн төсвөр нь гацаачваа гэж. Тэгэхээр 55-ыг бид олоогүй. Төсөв дотроос. Тий. Яагаад гэвэл 55 тэрбумыг нууцсан байна. Яаж нууцсан байна гэхээр 180 мянган төрийн албан агчийн 170 мянгад нь өгнө гэж бичсэн байна. 192 мянга л гэж яриад байгаа шүү бид нар болохоор. Яг нөгөө дарга нарт нөхгүй гэнэ. За. Тий, одоо нэг ийм дарга нарыг бичсэн байна л дээ. Бидний харж байгаа төсвийн төсөл таны харж байгаа төсвийн төсөл өөр болоо явчих. Гүү. Төрийн өндөр албан тушаалтан шүүгч прокуророос бусад төрийн албан агч нарт өгнө гэхээр 180 болчиход байна гэж юу? Тий, 180 ч байдаг юм уу, 187 мянга ч байдаг юм уу, нэг 2-3 мянган хүний тухай яриа юм бэл. Тэгэхээр энэ 55 тэрбумыг ингээд 180 мянган хүнд зориулаад нөгөө төсөв захирагчдад нь өгчжээ. Жишээ нь би бол ерөнхийлөгчийн тамгын газрын төсөв захирагч. Манайх 54 хүнтэй. Манайд 49 хүнийг үржих нь 300 мянга буюу 14 сая 700 мянган төгрөг нэмчихэж. Би тэгэхээр нөгөө 49 хүндээ сая ярьсан төрийн өндрийг хасаад 300 мянга өгөх нь шүү дээ. Яг энэ маягаар нөгөө 180 мянган хүний төсөв ерөнхийлөгчийн захирагчдын тараага биччихээр нэг дор бичээгүй учраас олдохгүй байгаа юм. Тэгэхээр нэг дор бичсэн бол яг тэрийг олоод хориг тавьчих гээд байхгүй. Тэгэхээр олдохгүй учраас 11 онд батлагдсан төсвийн тухай хуулийн одоо үндсэн зарчим 6 дугаар зүйлийг 34 зүйлийг зөрчиж байна. Яагаад гэвэл тодтгол хийж болохгүй байсан гэсэн үг. Тэгэхээр хүчээр 300 мянга өхийн тулд тодтгол хийж шин. Тэгэхээр 55 тэрбум төгрөгөөр бол жишээ нь үйлдвэр байгуулж болно. Яхаараа ингээд цацдаг юм бэ? Нөгөө авсан хүндээч өгөөжгүй өгсөн төрдөөч одоо үр ашиггүй 55 бол их мөнгө шүү дээ. 20 сая доллар байна үү. Тэгэхээр энэгээр бол жишээ нь арь ширний үйлдвэрийн цэвэрлэх байгууламжийг барьж болно. Цэвэрлэх байгууламжийг хувийн компанид барихгүй байгаа юм л да. Цэвэрлэх байгууламжийг улс барьчих юм бол бид нар өөрийнхөө үйлдвэрийг барья гэдэг хувийн компаниуд байгаа юм билээ. За. Тэгэхээр Улаанбаатараас гаргаад тэр мэрийг ийм арга хэмжээндээ хий гэж байгаа. Ер нь тэгээд зарчим бол энэ л дээ. Одоо ингээд 611 тэрбум төгрөг нь Эрдэнэтийн засгийн газар сайн ажилласнаас болсон гэж Бямбцогт хуучин сайд байсан яриад ил. Тэгвэл орлогоо нэг үрчлэн харъя л да. 203 тэрбум төгрөг нүүрсний борлуулалт нэмэгдсэн. Нүүрсний үн нэмэгдээд нүүрсний үн чинь $100 болсон байна шүү дээ. Бодит хэмжээ бас нэг 5-6 саяар нэмэгдсэн мэл. Зэсийн үнийн өсөлт 103. Энэ хоёрт Эрдэнэтийн засгийн газрын одоо хуруугач хөдөлгсөн оролцоо алга. Нөөтийн орлого 163.8. Энэ нөгөө муу нэртэй манай үед арчилсан намын баталсан 2% буцаа олгодог хуулийн ачаар хүмүүс нөгөө дэлгүүрүүдийн орлого чи ил болчлоо шүү дээ. Тэгээ ийм их мөнгө нэмэгдэж байна. За одоо Эрдэнэтийн засгийн газарт хамаатуулж болох юм бол 129 тэрбум төгрөгийн дотоодын эдийн засгийн өсөлтийн үр нөлөөгөөр татвараар орж ирсэн орлого гэж байна. Оргил аршин сувлыг 12 тэрбумаар зарсан гэдэг. Тэгээ ингээд 611 орлоготой болчихжээ. Тэгэхээр нөгөө 11 онд төсвийнхөө хуулийг шинжлэхдээ хийсэн хамгийн гол одоо зарчим бол энэ байхгүй юу? Орлого олдго юм бол цаашаа хадгаламжинд хийн шүү. Энийг одоо зарж болохгүй шүү гэдэг одоо гол сургамж үлдлээ шүү дээ. Тэр үед би гишүүн байсан учраас энийг санаад байгаа. Одоогийн их хурл дотор тэр үед 18-аас 12 онд гишүүн байсан хүмүүс цөөнх болсон билээ. 20 хэд байна уу юу? Ардын нас гэсэн үг тийм ээ. Бишээ бүх намаас нийлээд. За. Тэгэхээр энэ хуучин гишүүдийнхаа би бас сануулсан. Гүй энэ чинь нөгөө хуулиа яаж гаргасан санаж гинүү та нар. Орлого болохоор л зарцуулаад байдаг. Тодтогоо зарцуулаад ийсэн алдаагаа засах гэж ийсэн. Одоо яг энэ зарчмаа бити ухрал да. Орлого олж болно. Яг энэ шиг ингээд зэсийн үн өсөөд, нүүрсний үн өсөөд одоо нөөтийн татвараар орлого нэмэгдэж болно. Тэрийг 18 оныхоо төсөв зарцуул гэдэг хуультай байхгүй юу? Тэр дорнд тодтогоол өрн тараа хийж болохгүй.
Энэ 178 гэдэг юмтай бас санал нийлэхгүй юм байна. Төсөл арга хэмжээ концесс орсон гэдэг. 178 тэрмээр одоо концессийн хуучин өөр мөршөр байхыг үгүйсэхгүй. Гэхдээ шинэ объектууд тавьдсан байгаа. Өнөөдөр 11 сарын 7 одоо октябрийн баяр биш. Ахаад 45 хоногийн хугацаанд төсөв дуусгаж байхад шинэ объектээр тендер зарлаад, шалгаруулад, бариад дуусна гэж байхгүй шүү дээ угаас. Тэр энэ юм дараагийн төсөв рүүгээ шилжүүлчих гэж хэлж байгаа. Тэр хүүхдийн мөнгө, үйлжилт энэ төр ийм шаардлагатай юм бол хий. Энийг 55-аагаа болчих, шинэ объектаа болчих. Тэгээ ийм одоо зүйлийг яриад тэгээ харамсалтай нь арчилсан намын 2хан гишүүн хүлээж авлаа л да 20-ыг. Наад төсвүүдэр чинь ийм юм байсан. Жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих хөтөлбөр 72 тэрбумаас 55-ыг гаргахаар боллоо гэдэг мэдээлэл анх төсвүүд 72-оос 55-ыг асуудаг. Тийм. Анх тэгж төсвөлөгдөж орж ирээд явцын донд төрийн албаагчтай урамшуулга явуулсан байна. Дахиад задлаад тийм. Тэгээ энийг нөгөө бүх газар биччихээр ингээ олдохоо болчихгүй. 2009 онд ерөнхийлөгч элбэгдэрж бас ийм хориг тавьж ирсэн юм байна. За. Бас бүхэлд нь хориг тавьдсан. Яагаад бүхэлд нь хориг тавьсан гэсэн улсын их хурлын тойрог тусварт 1 тэрбум төгрөгийг зарцуулахаар тохиролцож суулгасан байна гэж. Бас тэр нөхөө олдоогүй байхгүй. 500 сая 1 тэрбум болсон шүү дээ. Тий, тэрийг хэлээд байгаа. Тэгэхээр энэ бол бас анхных биш юм байна. Бид бол бас л хуучин юмаас харахад бол харагдж байна л да. Тэгэхээр төсөв гэдэг бол одоо нийт монголчуудын ялангуяа энэ төсөв өөрөө нэг 33 орчим хувийн манай дотоодын нийт бүтээгдэхүүний 3.1-ийг эзлээд нь шүү дээ. Тэгээ энэ өөрөө хэнийг ажилтаа байлгахгүй, ямар компани ажилтаа байлгахгүй, ямар салбар одоо ямар хэмжээний санхүүжилт авах чухал юм байдаг. Тэр нь тэгээд нөгөө 11 оноос өмнө байсан алдаагаа давтах гад явж байгаа нь бол буруу. Эний чи яваад үзсэн л байхгүй да. Орлого болохоор нь зарцуулаад алга болох шүү дээ. Тэгээд тихгүй тулд хууль гаргацсан. Тэгээ хуулиа барилтаа гэж байгаа. Хуулиа барихгүйгээр дураараа ажиллаад байвал тэгээд энэ үндсэн хууль мөлөө яах вэ? Сая тэг байнгын хороод гişүүд нь яаж хүлээж авлаа гинэ? Эрдэнэ гişүүн, Пүрэв дорж гişүүн хоёр хүлээж аваад бус нь хүлээж авсангүй. Намаараа конопч юм л да. Тийм. Тэгэхээр яах вэ? Одоо тэр би чинь байнгын орон дээр гişж байгаа чинь чуулганы нэгдсэн хуралдаан дээр ороод чуулганы нэгдсэн хуралдаан дээр бас яах нь харъя. Ер нь бол гişүүд намынхаа харьяалаар коноптгоо болж сонгогчтой юу амлаж гарч ирсэн санах хэрэгтэй шүү дээ. Сонгогчтой одоо л энэ төсвийн сахилга батыг сайжруулна барина гэж зөндөл олон юм яриа байлгүй дээ бодоход. Тэгээд одоо нөгөө 55 тэрбум төгрөгийг салхинд хийсгэж зүгээр л. Одоо чи төрийн албаагч байлаа гэж бодоход 300 мянга ороод ирлээ. Байрныхаа зээлийг төлнө. Тэгээд сарын зээлний чинь талд ч хүрэхгүй шүү. Тий. Тэгэхээр энэ бол чиний хувьд бол юу ч биш 300 мянга. Чи наатахаа 185 мянгаар үржүүлдэ. Тэгэхээр нөгөө 55 ч гарчаад байгаа байхгүй. Тэгээ маш их мөнгө олчиход байгаа. За. Тухайн хүндээ өгөөжгүй гэж яриад байгаа юм тийм. Өнөөдөр чинь 7 15 8 хоног дотор төсөө бид нар баталж чадах уугүй гэдэг асуудал үнэхээр одоо хүлээлтийн байдалтай байгаа. Иглэлээс ч гэсэн байнга эдийн засагчтай ярилцаал энэ төсвийн үргэлгэн байдал төсөө тодтогох ямар хуультай вэ тэрийг эргэж хараач гэдэг зүйлийг л эдийн засагт маш ихээр ярьж илээ л да. Хууль бол гайгүй болцсон шүү дээ. Одоо ингээд төсвийнхаа тухай хууль мөлийг харахад бол яах аргагүй л ийм тохиолдол гарч магадгүй улсын их хурлыг хариуцлагатай байлгах талын бүх механизм байгаа юм. Тэр үед одоо сангийн сайд хэм байсныг би мартчихад байл. Хэдэн онд? 11 онд. 8-аас 12 оны улсын их хурл. 2006 онд нөгөө 68% хуульчин гараад баахан дураараа дөргсөн шүү дээ. Тэгээд дараа нь яадагч үлээ 9 он 10 оны хямрал болоод хашраад тэгээд илүү олсон орлогоо халууламжиндаа яа гэдэг ийм сургамж үлдсэн. Одоо тэгээ улаан эсвэл баяр цэг тойрын нэг л баг. Алдаага давтаад байна л да. Алдаага давтаж байгаа учраас таны яриа эхнээсээ л нам гэдэг дуурайд хэллээ л дээ. Өөрөөр хэлбэл намаараа асуудлаар нөгөө хоргийг хүлээж авахд намаараа асуудалд хандаад байгаа учраас би хэлээд байгаа. Монгол улсын ерөнхийлөгч Халтмаагийн Батулга ардчилсан намаас татгалзаж одоо ерөнхийлөгчийн албыг хаших хэвээр төтгөлзөж тийм ээ. Та
та бол намын дараагаар ажиллаж ирсэн. Та хоёр намын дарга багтаж ярилцсан, намын дарга ажил өгөхтөж ярилцаж ирсэн. Зүгээр асуудалд намын байр сууриас хандаад байна уу юу? Гишүүд конопо дарахтаа намын байр суурин сандаад байна. За. Арчилсан намынхан бол сөрөг хүчин учраас одоо эрүүл байна л да. Эрүүл байна гэдэг нь төсвөө хэмний 55 тэрбум төгрөгөө хэрэгтэй юм зарцуулъя гэдэг. Эрх баригч хүчин ардын нам болохоор цалин нэмгээд жагсаад байгаа эмч багш нарын эсрүүсийг дарахын тулд ядаж одоо нэг юм амсуулчий гэдэг тийм шийдэл төрсэн юм шиг байна. Тэгэхээр улсын хурлын гишүүд конопо дарахтаа намаа бас 2 дугаар ээлжинд тавьж би чинь нэрээ гишүүн штэ гэдгээ бас хаяа бодож авахгүй бол дахиад 16-аас 20 оны их хурл нь 8-аас 12 оны их хурл шиг алдаа гаргаад гэдэг нь жоохон мөнгө олдонгууд нэг 2 янзын айл байдаг штэ. Жоохон мөнгө олдонгууд хадгаламжин тэгээд хөөмөө аваад идэг. Нөгөөх нь болохоор жоохон мөнгө олдонгууд тансаг юм аваад хэрэглээд тэгээ маргааш нь ялгаагүй хуучин байрандаа буцаад орчдөг. Ийм л 2 айл байгаа штэ. Тэгэхээр 11 оны төсвөө хуульч ямар юм хэлсэн гэхээр нэг аривч хямгач сахилга баттай жоохон мөнгө олдохоор нь хадгаламжинд хийчдэг юмыг аж мэдхүү гэж бодож штэ. Хоримтлал үүсгдэг ийм нэг хариуцлагатай айл байя гэд тэр үеийн улсын хурлын гишүүд олон хороо шийдээ явуулсан. Нөгөөх нь болохоор олдсон ирээр цалигж идэг. Маргааш юу болохыг одоо төдийлөн боддгоо. Өнөөдрөөрөө амьдардаг. Ийм нэг хариуцлагагүй айл байгаа. Тэгэхээр өнөөдөр ингээд тэр хариуцлагатай айл байх уу, хариуцлагагүй айл байх уу гэдэг хоёр салаа замын ихэн дээр зогсож байна. Тэгээд арчилсан намынхан болохоор хариуцлагатай айл байя, хадгаламж хийя. Нөгөөх нь болохоор үрчээ энэ чинь жагсаа цуглаая гэж хэцүү байж тээ гэдэг ийм л дүр зураг бол байнгын орны хилцүүлгээс харагдж илээ л дээ. Ер нь гал унтраах гэдэг юм уу тийм ээ? Нөгөөх таны түрүүний хэлдгээр энэ хүнд үед моточ хэрэг одоо хуурах хэмжээний асуудлыг шийдвэрлэх ийм алдаа ер нь танаа намайг үнэхээр байсан. Манай намын бодлого толгойлолтоор байсан. За та бүхэн яажсан. Тэгээд моточ хэрэг бол өнгөрчөөс юм бас. Уу яг удаан хугацаанд улс орн бол бодох л ёстой л да. 16 оны сонгуулийн өмнө Эрдэнэс 5-7 хувьцаа зарсны мөнгөө буцааж өгч ирсэн. Тэр бол нэг удаагийн буцлагууд тусламж төрийн албаа агчдад биш. Нийт 5-7 хувьцаатай иргэдээс худалдаа авалт хийж ирсэн. Яг агуулгын хувьд адилхан, юуны хувьд өөр одоо бизнесийн утга агуулгын хувьд бол шал өөр юм л да. Тэглээгээд нэмэр болдгүй юм байлээ. Ардын намынханд би бас хэлээд байгаа. Гэдгийг л хэлээд байгаа мó уг нь бол. Тий. Тэгэхээр нэг улс орноо битээ хорлцохоо. Наадхаа чи юм авлаа гэж тооцдгүй юм аа. Чамд 300 мянга гэрлээ чи байрныхаа талаг лөө 12 жил 12 сарын талаг чинь 24-аас нэг л багхгүй юу? Цалингаа ипотекийн зээл чинь. Тэгэхээр цалин нэмэх болцоо байна гэж үзэж байгаа. Яаж нэрээ? Цалин яаж нэмэх үү гэхээр энэ өргүү зардлуудаа багасгах. За. Одоо нэг жил ихэд 600 тэрбум нэмэгдэл орлого болчихлоо шүү дээ. Энийг чинь цалин нэмж болно. 600 тэрбумаар. Бүх төрлийн албан агчдын цалин нэмэх шаардлагагүй. Багшийн цалин бол нэмэх хэрэгтэй. Яагаад гэвэл багш үйлчлэгээ хүүхдээ чинь сургаж өгчөөд оронд нь мөнгө авдаг байхгүй юу? Эмчийнхийг бол нэмэх хэрэггүй. Яагаад? Яагаад гэвэл эмчийг өөрийнхөө орлогоор амьдрах боломжийн түрүүчийн хурлын баталсан хуулиар нэгэд өгсөн. Одоо эмнэлэг бол сүлжээнээс гарах ёстой. Сайн эмч 2 сая төгрөгийн цалин авч болно. Тэгэл хувийн эмнэлэг рүү яваад биш. Улсын хувийнх нь ялгааг болчихж байгаа. За. Эмнэлгийн даргыг одоо саран гэр сая томилохгүй. Эмнэлгийн даргыг эмнэлгийн удирдах зүйл томилно. Тэгээд эмнэлэгт нь орлого олох болцоог нь хуулиар нэгэд өгсөн байгаа. Чи бол орлогоо нэмэгдэл үйлчлэгээсээ орно. Чи бол орлогоо даатгалаас авна. Ирсэн хүнээс мөнгө авах нь бага. Ихэнх орлого бол даатгалаас авна. Жилдээ одоо 60 сая, 100 сая, 200 сая доллар гадагшаа явж ирнэ гэж шүү дээ. Энэ бол дахиад Монголын эмч нарын эмнэлгүүдийн зах зээл. Энэ мөнгөө олж ав. Бити одоо жаргалмаа гадаад явуулж эмчлүүлээд тэр мөнгөний та нар Монголдо авал та. Тэртээ тэргүүл наа жаргалмаа чи мөнгө төлж шүү дээ. Би нэрээ гадаад яваад эмч. Гадаад явц. Харин тий. Тэр зах зээлээ олж ав.
бизнесийн байгууллага шиг ажиллах боломжийг эмнэлгүүдэд олгоцсон байхгүй юу? Олгосон юм уу? Хуулиар олгосон. Миний үед миний гар үсгтээ эрүүл мэндийн даатгалын хууль гээд За. Солонгосын эрүүл мэндийн даатгалыг одоо орчуулад Монголынхаа нөхцөл таалруу баталсан. За. Энэ засаг гарангуутаа юу их байсан гэхээр эмнэлгийн даргыг томилохын оронд удирц зүйлийг байгуулж өгөөд за одоо ингээд та нар бие дагаад явцгаа. Мөнгө төгрөгөө олцгоо. Тэрэнд чинь бид нар оролцохгүй. Эмнэлэг татвар төлөхгүй. Ингээ ашгаа олцгоо. Мэдээж нөгөө ямар шатлын эмнэлгээс янз бүрийн ялгаанууд байгаа. Сумын эмнэлэг бол тэгж чадахгүй. Нөгөө өрхийн эмнэлэг тэгж чадахгүй. Угаасаа тэднийг энэ зах зээлийн харилцаанд оруулаагүй. Улсын төсвөөс санхүүждэг хэмжээ нь бол 70-80% ч байдаг юм өндөр хэмжээтэй байгаа. Нөгөө бизнес их болцоотой 3 дугаар шатлын эмнэлгүүд бол цэвэр одоо зах зээл шилжих болцсон. Тэд нар ямар цалин эмчтэй өгөхийг өөрсдөө шийднэ. Одоо сангийн амнаас битээ асуу гэж. Тэгэхээр төрийн албан хаагчдыг бүгдийн 180 мянга гэж үзчихэл бүгдээрнгийнх нь цалин нэмнэ эсвэл бүгдээрнгийнх нь цалин нэмэхгүй гэж байхаа болоод эрүүл мэндийн салбараа гаргачихаа. Наа чин зах зээлтэй юм байна. Өчнөө мөнгө алдаад байгаа юм байна. Тэр мөнгө олж аваад өөрийнхөө авьяас чадвараар явуул. Багш нар дээр бол одоо ямар бодлого гаргах засгийн газар бод. Ерөнхийлөгч бол багш нарын цалин нэмэх үүрэг бол хүлээгээгүй. За. Тэгвэл ерөнхийлөгч цалин бага нэмэх хэрэгтэй гэдэгтээ санал нийлж байгаа. Энийг бодож болох нь засгийн газар улсын хур 165 Монгол Ардын намын гишүүн. За. Арчилсан намд бас ийм үүрэг байхгүй. Арчилсан нам бол цалингаа нэмэл гэж байгаа. Яаж гэдгийг тэд нар бодож болно. Ягаад гэвэл үүрэг хариуцлага тэднэр дээр байгаа шүү. Агарын бохирлын асуудал сая нэг том хэмжээний форум боллоо тийм ээ. Ерөнхийлөгчөөс оролцоотой байсан. Утааны тэмцлийг үр дүнгүй байна гэсэн дүгнэлтийг гаргасан. Тэгсэн. Одоо юу их юм бол? Дахиад засгийн газрын ажил байгаа. Утааны юм бас 2 хуудас зөвлөмж гарсан. Ерөөсөө утааг шийдэх цорын ганц арга бол барилгажилт. Ипотека зогсоосон байна. Тэрийгэ буцаад хуучин байснаар сэргээ гэж. За. Ипотек байхгүй бол барилга баригдахгүй. Барилга баригдахгүй бол утаа арилгахгүй. Дагуул хотуудаа хөгжил. Энэ бүх зөвлөмж хаана байсан гэж 2010 оны наадмын өмнө баталсан шинэ бүтээн байгуулалт хөтөлбөр дотор байна. Тэгээд нөгөө Хөрлбаатрыг сайдын хориг дээр тэрийгэ бичсэн ардын намынхаа игдүүцэл хэлээ. Хөрлбаатрыг огцруулахад энэ шинэ бүтээн байгуулалт дотоо хоёр ямар хамаатай юм гэж. Хамаатайгаар барах уу хамаатай. Та бүхэн ярилцах асуулт зөндөө үлдээд байна. Хугацаа дуусчаад байдаг. За би нэг 2-3 товч асуулт асуугаад тийм. Үндэсний аюулгүй байдлын зүйлийн наримчгийн дараагаар ганц хөхийг томилсон ямар шалтгаантай бол? Ганц хөх энэ ажлыг хийж чадна гэж ерөнхийлөгч үзсэн. Бусад асуудал дээр ганц хөх шалгагдаад байсан мэт тэр асуултанд дууссан юм уу? Шалгагдсан нь улс төрийн зорилттой шалгаж исэн. Сонгуулийн өмнө шүүх бол тэрийг хүчинг болгосон байна. За, ховч нэг асуулт асуучих. Таныг дэд ерөнхийлөгч гэдэг юм. Манай тим юу байдаг вэ? Нэгдүгээр тийм албан тушаал байхгүй. Энэ хүмүүс одоо янз бүрийн цохиож яриад ах юм. Ерөнхийлөгч Батулга 30 гэр бүл гэдэг улсуудаа тэмцэл хийж байгаа. Тэгэхээр 30 гэр бүлийн одоо төлөөлөгч, хуульчид гэх нэг нэрийг мэдэхгүй, зүсийг танихгүй залуучууд их сошиалар гарч ирж л да. Өөрийгөө хуульч гэсэн одоо хуульч мөн ч биш юм уу. Тэд нар ерөнхийлөгч болвол улсын хурлд өөрийн биеэр орж хориг мөргө хамгаална гэж. За. Тэгэхээр хууль юу гэж юм нэхэр тэр нэг хууль мөлөө уншчих хэрэгтэй л дээ. Ерөнхийлөгч хин нэг үнийг томилж оруулна л гэсэн хуультай. Хоригн дээр би орлоо, маргааш одоо ямар асуудал дээр ерөнхийлөгч айл нэг зөвлөх орохыг үгүйсэхгүй ийм юугаар явдаг. Манай ерөнхийлөгч бол их хурлын жуулгын тааллаараа оролцдог үндсэн хууль зааснаар. Офшорын асуудал дээр ерөнхийлөгчийн хийсэн ажил зогсож үгүй юу? Дид ерөнхийлөгч тэр бол зүгээр уянгаа хэл баг. Тий. За. Офшорын асуудал дээр хийж байгаа ерөнхийлөгч ажил дараа юу байх юм? Зүгээр ерөнхийлөгч бас тийм ээ 49 хоног зарлал дуусчлаа 49 хоног дээр. Тий, офшор бол ийм штэ. Өчигдөр хүртэл Paradise Papers гараад ирлээ. Одоо тэндээс Монголын хэний нэр дурдах тохиол гэж бид нар хүлээх суучихсан. Монгол байхгүй байх гэсэн. Заашгүй. Тий. Тэгэхээр офшор гэдэг асуудал анх яаж үүснэ бодох хэрэгтэй л дээ. Бид нар ингээ 20-30 жил баялгаа гаргацсан. Ийм баялаг гаргачихжээ. Одоо ийм стакан. Орж ирсэн мөнгө нь ийм байгаад шүү. Тэгэхээр энэ зөрүүгийн
офшорт байна л гэж үзэж байгаа. Энэ бол зүү ёсны хардлага. Тэгэхээр энэ зөрүүгээ одоо хаашаа орсныг манай энэ түүхийд экспортлогч тайлагнах хэрэгтэй. Чиний гаргасан баялагийг тухайн үеийн зах зээлийн үнээр үнэлэхээр тийм болоод байна. Мөнгө ч хайдсан бэ. Тэгтээ тэр шаардлага ерөнхийлөгч маань тавьж байгаа үстэй. Ягаад чимээгүй болчих офшор ярихаа болчих юм. Гэхдээ ерөнхийлөгч өөрөө өдрүүлгээ ярихгүй шүү дээ. Тэгээ энийг хийдэг аппарат байна. Энэ юу бол нэг өдөр шийдэгдэхгүй. Ягаад гэвэл 20 жил шийдэгдээгүй юм. Батулга ерөнхийлөгч болоод маргааш нь шийдэгдэнэ гэж байхгүй шүү. За. Нөгөө мөнгөө гадаад тавиачаад ийм их мөнгөө гадаад тавиачаа нууц улсууд чинь нэг л өдөр сайн дураараа маа би ингээ мөнгө нуусан гэдээ ирэхгүй шүү. Тэгээд яа чи чамайг зарлаад исэн юм. Тэр нь сайн дураараа оруулж ирээ. Их хурлаа ярьж ээж одоо хуулийн хариуцлага ярья. Ганцхан $4 сая оруулж ирсэн гэсэн. Тэгээ бусд нь бол байхгүй л байгаа. За. Ерөнхийлөгчийн тамгын газрын дарга Зандаа хүүгийн инх болд энэ өдрийн зочин байлаа. За бид төсвөд ерөнхийлөгч бүхэлд нь хариу тавьсан шалтгааныг бас тодруулсан байгаа. За энэ үүнтэй холбогдуулан сангийн сайдаар томилгсон Хурл-Баатар гэсэн би бас уг нь студид ураад байгаа. Хурл-Баатар сайд маань хурж ирээд за ерөнхийлөгч тамгын газрын даргын өгсөн тайлбарт бас иргэд хариу тайлбараа хэлэх байх гэж бодож байна. 18 оны төсөв хилцүүлээ завгүй л байгаа хаад. Ураад л байгаа. Анхаарч үзүүлэгч та бүхэндээ баярлалаа.